Би нэг гуйлагчин өвгөн зүудлээ. Уранхай норхой хөвцтэй уруу дорой царайтай уртаа шар сахалтай уйсан өвгөн явж байх юм. Сайн байна уу? Та юунд уйлавэ гэвэл сайнаач алд нохой долоо салж болох бүхнээсээ салаад санаа сэтгэлийн хүртэл худалдаад салгалж явандаа хүмүн. Яаж гисэн бол дөө заяавал. Ядарч мөнгө надад тэр байхдаа хөрхий. Юман хүнд булаалгаа юм болов уу? Юу л бацаагач дэгч. Өргөдөж би дотроо бодоод өвгөнийг дуугийнх ширтлээ. Өчид салгалсан туранхай өвгөн өөдөөс харж өрд би эзэн хаан байлаа. Улс гүрэнтэй нэр төртэй төмөн газрыг эзэлсэн нутагтай түүхийг донсторсон морин зэрэгтэй байлаа. Одоо юу ч байхгүй. Орчлонгийн элэг дог болж улаан шагайсан хитэн хүүхэд улс болж тоглож байна. Хараад нүд минь өвдөх шиг харамсаад элэг зүрх минь өвдөх шиг. Алимууган модж барахаас санаа авсандан очиж нүд далд хэвтий. Ойлгочин өвгөн ингэж годоггүй донгосныг үзвэл ухаан нь бас ховцс шиг урагдаж болсон бололтой. Тэсэлгүй би шүүр салдаад тэгдээ та далд орж үз. Хэцүү галзууд усч дээ танд хизээ идэгнэ гэж явах вэ гэтэл уурсан өвгөн ногоонуудэрэн улнаас орой хүртэл хараад ухаж гипсэн муу сүгэ өлвөрч ухтан тарсан мала эртнээс монголчууд тэнэг байсан юм. Эдүгэ бүр солиорцгож гэм эхэцгүй хүүхэд шиг царай алдчихад эзэн хаанаач танихан болж гэм. Та чинь мама эзэн хаан байсан юм уу? Ор хэнийг байх юм малмын. Таанраас бусад улс өвгдээдсэн танигтайган байхад гэж ирээд өдөггүй айлдаад өөдөөс ширтлээ. Ойлгочин хэрнээ омогтой гэдэг нь. За. Тэмбэлтугай. Аяарнавай. Зайлуул бидний амар ертөнц хувирах биш те. Та хаан байсан байж болно. Тансаг сайхан хувцсныхан оронд таар навтас нөмөрч гисэн болохоор чинь л таньсангүй шүү өршөөгөр. Өршөөлмөч ямаа хүмүн. Өмсгөл зүйлт хамаг бүхний минь булшинд байхад хүүр тоноочингууд бултыг аваад худалдчихсан юм. Одоо Ленинградад байдаг юм. Очоогүй үстэй чи. Юугаа үсгэвдээ чи. Үтсэн чин зөвхөн эрен цаас үсгнээс цаашгүй цөм худлаа. Ганц үний юм гэвэл та нарын гар мохор нүд сохор байна. Хүзүүндээ дөнгөтэй байх танч би ч ингэж хүний ирэхэнд сөгдөж яваагүй юм шүү. За. Чамтай яриач яах юм бэ? Засаг заяа 2 тон гомд. Гэж хэлээд задарсан өвгөн цаашаахан эргээд замаан дагаж гэлдэрч өглөө. Хүн төрлөختнийг айлах нь битгий хэл. Хүүхэд нохойн тоглоом боломоор гатсан навчиг өчүүхэн энэ өвгөн хазгансаар бараа тасарлаа. Эцэн Чингис энэ үгсээр би элгэн хөшлөх өхөрвөө. Дэндүү инээлээгээд сэрсэн чинь дэрэн нэвтэртэл уйлсан байлаа.